За, үзүүрийн гурван азарганы одоо баяр бол одоо үндсэндээ хэвээрээ байгаа. За, үзүүрийн бүр азарганы тоосон өрөөтэйг байгаа. Харын хоёр азарганаас одоо эрчтэйхэн байгаа. Гурвын хар азаргыг хүүхэд хөдлөглөө. Сүхбаатар аймгийн Халзан сумын Эрдэнэцогтын анги тайвны хурдан хар азарга өнөө жил сумынхаа мэрэгзэнгэл наадамд түрүүн өмнө дурдсан. За, буруу талд нь яваад байгаа Наранбаатарын зээл азарга сумандан аман хүзүүдсэн. За, ингээ Халзан сумын түрүү аман хүзүү хоёр азарга. За, Баяндэлгэр сумын аман хүзүүний азарга ингээ гурван азарга бол одоо гарч ирээ сайхан сэрэгдэн хөдөлсөн. За, Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын Ламжавын Амарсайханы хурдан бор азарга бол одоо хөдөлсөн хэвээр авирчлаад байгаа. За, хан мамраа авьяачин одоо унагаан адуунаас нь улсын 90 жилийн ойд мөрөн нэрэнгийн энх сайхны хурдан хөгцөвдөр үрээ бол одоо хязгаарлан насандаа авирагдаад хойтон жилийн азарган соёолон Өмнө Говь аймагт зохион байгуулагдсан засгийн газрын говийн бүсийн хаврын уралдаанд бол одоо дахин авирагдаж байсныг үзэгч та бүхэн сайн мэднэ. За, хан мамраа гэж одоо аавынхаа энэ өвлүүлэн үлдээсэн энэ сайхан одоо даргын ногоон урагшлын адуун сүргийг одоо энэ цагт бас сайн авч, за, унаган нөрмөл хурдан хөлгүүтэй сайн үйж хурлуулж байгаа ийм одоо сайн уяачин. За, араас нь одоо инх тайвны хурдан хар азаргыг ахиад хөдлөглөө. За, хүүхэд нь амрааж байгаа хөдөлгөнгүүд үелзэд тарлаад байдаг үнэнхүү хурдан азарга байгаа харагдаж байна. За, Халзангийн халтар булан адуунуудыг ер нь хаан газрын наадамд бас одоо ер нь тархилж оролцдог ийм одоо жамтай. За, ингээд өнгөний гурван азаргыг үзэгч та бүхэндээ сайхан харуулж байна. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын Ламжавын амар сайхны хурдан бор азарга хөдөлсөн хэвээрээ ам хүзүүн дээр Халзан сумын Эрдэнэцогтын инх тайвны хурдан хар азарга, айргийн гурав дээр Халзан сумын яаж Дамдин сүрэнгийн Наранбаатарын хурдан зээл халзан азарга байгаа. За, хүүхдүүд одоо хөдлөж эхэлсэн, барай ойртсон. Хар азарга бор азарганы буруу талаар нь туулаа. Он холбоод хөдөлсөн хар азарга нь хошин хөдөлгөж эхэлсэн. За, ингээ Халзан сумын яаж Эрдэнэцогтын инх тайвны хурдан хар азарга энэ өдрийн мэр зангил наадамд түрүүлэн ирж түмэн олныг өсөж түмний ихэн алтан жилээ оргуулсан бол Баяндэлгэр сумын яаж Ламжавын амар сайхны хурдан бор азарга ам хүзүү.